За, хүү долоон удаг дээр ер нь нэг иймэрхүү аяны 0 тэгэл гар угаагч энэ альчуур саван бэлтживэл те. Тэгээд бас иймэрхүү төмөр гогийн сав бэлэн болгочвол зүгээр юмсан. А энэ болохоор ийм далайн эрэг. Тэгээд энэ дээр усанд орж гарч ирээд хөл гараа угаадаг, усанд ордог. 0 нойлын цаас мастайгаа. За, тэнд нохоо услах ус, хүүхдийн ундааны, одоо хүүхдийн ам цангуул уудаг ус, дээрэс нь сав суулгаад өргөдөг усны fountain байна. За, энд хүүхэд нохоо угаадаг бас юм угаалтуур шүршүр байна. Иймэрхүү хэсэг байт юм да. Тэгээд ингээд хүмүүс сууж хоол ундаа идэх, ширээ сандал, мөн barbecue мах шарж идэх ийм шарлалтын юмнуудтай, хэсгүүдтэй. Тэгээд дугуйтаа ирэх, дугуйгаа парклах, хог могоо янз янзаар нь ангилаа тавих.